Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2016 оны 10 дугаар сарын 6-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах, ашиг сонирхлын зөрчлөөс өөрчлөлт сэргийлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төрийн албаны тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурл 2017 оны 4-р сарын 7-ны өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын оронд шилжүүлсэн билээ. Хууль зүйн байнгын оронд 2017 оны 4-р сарын 11-ний өдрийн хуралдаанаараа дээрх хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг хийж нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналуудыг төслүүдэд нэмж тусган эцсийн хувилбарын төслийг бэлтгэлээ. Байнгын хорооны хуралдаанаар Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 23-р зүйлийн 23-2-1, 23-2-3-р заалтыг үндэслэн нэгдсэн хуралдаанаар анхны хэлэлцүүлэгт явуулах тухай төслийн зарим зүйл заалтыг гүйцээн боловсруулах чиглэл өгсөний дагуу холбогдох зарчмын зөрүүтэй саналуудыг хилцэж хуралдаанд оролцсон гишүүдийн дийлэн холбоох дэмжсэн. Нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах, ашиг сонирхлын зөрчлөөс өөрчлөлт сэргийлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай, төрийн албаны тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийг нэгдсэн хуралдаанд танилцуулж батлуулах саналыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн бөгөөд байнгын хорооноос эцсийн хувилбарын төсөл эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай танилцуулах зарчмын зөрүүтэй саналын томьёолыг бэлтгэн та бүхэн тараасан билээ. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах, ашиг сонирхлын зөрчлөөс өөрчлөлт сэргийлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай, төрийн албаны тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийн эцсийн хувилбарын төсөл эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай танилцуулга болон зарчмын зөрүүтэй саналыг хэлэлцүүлж, хуулийн төслүүдийг баталж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.